Чи их нууцлаг юм аа ирэх мэ? Би чиний царай. Хурууны хэг бүх мэдээллийн сандаа хайж үзсэн. Бид юу ч олж чадаагүй. Юу ч. Тэгэхээр нэрнээс чинь эхлүүл яаж байна? 47. Наадах чинь нэр биш шүү дээ. Үгүй гэж юу? Намайг ингэж нэрлэдэг юм. Надад итгэхгүй гэдэг чинь мэдж байна. Гэхдээ чамд аюул учраад байна. Би юу хийх хэрэгтэй? Зүгт! Яваарай, хурдлаарай! Болгоомжтой! Яагаад одоо хүртэл амьд байгаагаа мэдж байна уу? Би чамайг хөнөөхүү гэж шийдсэн бол. Гэхдээ тэд чамайг хөнөөнө. Чамайг авч явсан өдрийг санаж байна уу? Бидний нэг програмаар хийсэн. Тэдэнд бидний ДНК хэрэгтэй. Оюун ухаа. Хүч чадал. Спорт. Одоо тэгэхээр намайг сулл. Чи надтай яг адилхан. Тиймээс өөрөө тайл. Надад яаж төлөөлөгч хийхийг зааж өг. Чамд төлөөлөгч хэрэггүй. Харин бүтэн арим хэрэгтэй. Дээдгөх бүх зүйлд хүрэх төлхөөр. Чи дахиж амилж чадхаас гадна бүх зүйлийг харж чадна. Зогт! Бид энэ программыг устгах ёстой. Ажилла дандаа дуусахдаг.